Sure. Uy. Uy. Сайн буцлаад байна аа. Хүүхэд түлээ. Оо, цалио. Хатчих. Кшо. Цао. Энэ бол миний хаа хөө. Тэр бол чиний гэсэн үг дээ. Цагаан. Цагаан уугач. Юугаа бодов? Төлөвчөхөд. Яах вэ? Театра. Тоглож ирсэн. Олон 14 дээр бодчих юм даа. Дэнтэн гой. Би тэнхээ сайн уу? Даралт март нь гайгүй юу? Тавлаг аа, тавлаг. За, даралт чинь үсэнтэй дэнтэн гой. Цэгмэдийн чимгээ эмч намайг тайван байлгаж үз. Даралт хэвэн үү? Хэвэн. Зүгээр ээ. За, за, за. Эхэм сэг торбоал. Та биднийг амруулаач. Бид нэг 40-ны ажил хийлээ шүү дээ. Жохон ч гэсэн амруулаач те ирхэн дээдсэн. Гойч. Ирхэн дээдсэн. Танаас гойч юу? Эхэм Мора. Миний бяцхан шуухай. Чиний минь залуу насны жахаалаг зан чанар чинь хизээч арилгахгүй нэ лээ. Кэвэрэн шүү. За, суу, цайгаа уу. Цайгаа уу, цайгаа уу. Шо хаалгаан онгод боч. Яг гэж төрөл жоох шуулж идэх юм. Харамсч юм. Юу? Юунд? Юм болгонд. Нэг л юмны төлөө зүтгэсэн зоригтой тэр залуу нас хаа байдаа яг одоо яг түүний одоо хараад ирдэгч болоос надтай хамт байдагч болоос